Уул уурхад төшгөлсөн эдийн засгийн өсөлтийн суманд өргөж өгснийг сумын засаг дарга хэлжүүлээ. Сүүлийн 4 жилд суманд хийгдсэн бүтээн байгуулалтаас дурдвал цагдаагийн байр, сургуулийн дотор байр нэг засвар, шинэ спорт зал, услалтын систем, усан оргилуур бүхий хүүхдийн тоглоомын талбайг нэрлэж болох юм а. Сүүлийн жилүүдэд бол бас яг нэлийн хэмжээтэй одоо өргөж оролтууд хийгдсэн. Ялангуяа одоо сүүлийн 4 жилд ихэд бол Усан төсөв хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажлууд байна. Уулуурхан компаниудын хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажлууд байна. За сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдсэн ажлууд байна. За иргэд одоо хөдөлмөрчдийн хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүдийн одоо бас сэтгүүл санаачлах хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажлууд бас нэгэн байна. За 2015 онд гэхэд бол бид нэр энэ цагдаагийн компани гэхэд усан төсөв хөрөнгө оруулалтаар хийсэн байж гэн. За спорт залны засвар шинжилгээ ажлыг бол уулуурхан компани одоо хөрөнгө оруулалтаар хийсэн байж гэн. Услалтын системийг нэвтрүүлснээр сумын иргэд газар тариалан эрхлэх боломж олдож, өдгөө 500 га газарт хүнсний ногоо тэжээлийн ургамал тариалж байна. Сумын тамгын газар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж өгдөг учраас өрх бүр ажилтай, орлоготой болжээ. Түүнчлэн бүтээн байгуулалтын хүрээнд мандал багийг сумын төвтэй цахилгаан дамжуулах агаарын шугамар холбох, хайрхан багт гар утасны сүлжээ оруулах томоохон ажлыг эхлүүлсэн байна. Хөдөө орон нутгуудад айл өрхүүд рүү бол төрөлөөр шинжилгээсээ оруулж ажилласны хүчинд ард иргэдийн оролцоо, нийгмийн асуудлууд, эрүүл мэндийн боловсрол асуудлууд үр дүнтэйгээр хэрэгжиж, үйлшдтэйгээр бас үр дүнгөө өгч байна. Сүүлийн 4 жилд бол хийсэн бүтээсэн ажил бол гаднаас нь араас онцгой өгч байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэдгээр аймгийн төвийн хөгжил, галууцмын хөгжилтсэн бидний хувь нэмэр бүгдээ оролцсон ба гэж бодож байгаа. Сүүлийн 4 жилийн манай энэ ардчилсан намын эрх барьж байгаа энэ 4 жилд бол аймаг орон нутгад бол их хувь нэмэр орж их нөлөөлсөн гэж бодож байна. Аа бас мөрийн бүтлэгдэн бол одоо энэ үүргээ биелүүлж жайл гэж миний хувьд бодож явж байна. Энэ маань энэ бүхэн манай дээр дарга хийсэн ажлын үр дүн гэж бодож яВДэг. Ер нь орон нутгийн хөгжил бас сум, бус аймаг, сумуудаа харьцуулахад бол харьцангуй сайн байна гэж болс өөрийнхөө хувьд өгнөлт өгдөг. Түүнчлэн Монгол улсын сайн малчин өрхнийг аймгийн сайн малчин өрх 6-аар нэмэгдсэн амжилт үзүүлснийг сумын удирдлагууд бидэнд хэлсэн юм аа.